Жин нэмэгдэх таргалах нь сүүлийн үед ихээхэн дэлгэрч байгаа нэг төрлийн эрүүл мэндийн асуудал буюу өвчлөл юм. Тиймээс жингээ хянаж барих тал дээр бүсгүйчүүд гэлтгүй залуус өсвөр насныхан ихээхэн анхаарах болсон. Ялангуяа фитнесээр хичээллэж байгаа хүмүүс болон тураах, галбиржуулах бүтээгдэхүүн хэрэглэж байгаа үед үр дүнгээ мэдрэх чухал зүйлийн нэг бол яахын аргагүй биеийн жин хэмжигч байдаг. Гэвч биеийн хэмжээг заадаг жин нь овор ихтэй байдаг учраас бид тэр болгон жингээ үзэж хянах боломжгүй байдаг. Тиймээс танд хэрэгцээтэй бүхнийг санал болгодог TV Market-ийнхан хэзээ ч хаана ч өөрийн биеийн жингээ үзэж хянах боломжтой бага оврын электрон жин хэмжигчийг танилцуулж байна. Энэхүү жин хэмжигчийг халаасны жин гэж нэрлэдэг. Учир нь уг бүтээгдэхүүн ердөө 65 граммын жинтэй бөгөөд урт нь 23 см, өргөн нь 13 см. Хэдийгээр жин өөрөө ийм хөнгөн авсаархан хэдий ч 150 кг-ын даацтай. Бага оврын жин хэмжигчийг ажиллуулахдаа электрон дэлгэцийг дээш гаргаж ирэн ар талын хэсэгт байх товчлуурыг он хэсэг рүү шилжүүлэн хэрэглэнэ. Мөн ар талын хэсэгт байх unit гэсэн товчлуураар нэгжийн хэмжээг өөрчлөн хэрэглэх боломжтой. Ажиллагааны хувьд нэг ширхэг 3V зайгаар ажиллана. Бага оврын жин хэмжигч хэрэглэх үед ямар ч гадаргуу дээр хальтрахгүй бөгөөд өнгө загварын өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Биеийн идэвхтэй хөдөлгөөн, эрүүл хооллолт, хэвийн жин нь эрүүл амьдралын гол үндэс юм. Иймд та өөрийн биеийн жингээ тогтмол хянаж барьж байхын тулд хаана ч хэдийд ч хэрэглэх боломжтой энэхүү бага оврын жин хэмжигчийг TV Market-аас худалдан аваарай.